Тэгээд зурдаггүй юм даа сэтэл намайг амьд дээр нэг юм сураад авчихдаа бээлийгээр. Бээлийгээр зурна. Шинэ л. Энэ одоо шинэ жилийн юу юм уу? Гүү үстий боловч тий. Юу вэ? Дотроос нь юм гарч ирэх ёстой шүү дээ. Үгүй, тийм яаж уух юм? Энэ гэхдээ аймар сонин ард талх нь онгорхой байгаад байх юм. Миний бөгс харагдах гээд. Тэгэхээр юб өмсчлөө. Хардаа нам ямар ч хөгжим тавих юм те мэдэхгүй, зүгээр л гоё дуу явж байгаа бүжиглэж тийм үү. Таны аяа бол үнэхээр гоё байлаа. Тэгсэн аягүй хөөрхөн юм дээрээ таглаатай. Таглаа онгойлголоо. Юу нэг гэж бэлтгэсэн үү? Мэ мэ. Юу нэг бууцтай байлаа. Мэ мэ. Хуушуртай байлаа. Мэ мэ. Цөм я цөм янз мэ мэ. Хаашаа орох юм бэ? Аа, энд байна. За за, байцгаана уу, намайг Мона Лиза гэдгээр 1503 онд гэртээ цөөн хийж идчихээд хэвтэж байтал Леонардо да Винчи гэж балай үг манайд орж ирээд миний зургийг зурснаас хойш дэлхийн нийтээрээ тэр Франц улсын Парис хотод байдаг Луврын музейд очиод одоо миний зураг хөргийг ингээд татуулаад одоо насаараа тэр Луврын музейд нь амьдралаа. Тэгээд та нартай бас ингээд бяцхан одоо намтраа ингээд хэлж байгаадаа бас маш их баяртай байна. Тэгээд та нартай танилцсандаа маш их бас баяртай байна. Би байнгын ханан дөлгөөстэй байхаас залхаж байна. Хааяа ингэж явахыг хүсдэг. Хааяа бүр эргэхийг хүсдэг. Ээж энийг хараа, би будаад дуусгачихсан. Гоё будсан. За, илүү харъя. Өө, ёстой хөөрхөн будсан байна. Гэхдээ чи битгий илүү гаргаж будаад зээ. Гоё цэвэрхэн будаа шүү зээ. Тэгээ дээд талын жишээ зурагтай адилхан өнгөөр буд. Битгий дураараа өнгөөр будаад зээ. Сайн байна. Дараагийнхаа сайн будаарай шүү, сайн будаа шүү. Чами сайн уу? Хазаа чам мөнгө байгаа юу? Надад мөнгө байгаа. Эмээ өглөө мөнгө өгсөн намайг шагнаад. Тийм үү? Тэгвэл хоёулаа гоё дэлгүүр орж юм авч идье л та. Тэгээ л та чи биш авч идье. За. Хойш урагшаа. Fashion ээж fashion ээ. За. 2023 оны fashion. Яа юу? Үгүй үгүй үгүй. Энийг шилээ яах вэ? Султ. За, ингээд жинхэнэ архичин боллоо. Гэхдээ энэ архи биш шүү. Зүгээр юу шүү. Хийжүүлсэн ундаа шүү. Ус шүү.